Ингиудам синхэтингэж дадан хубо Ихтхи ихнотхимэн сайхан газруу Иргэж очмор санагдах гайхам хотоо Иргэн дурсан сангалзах найрсаг хүмүүс Үргэлжэн үрээд тэфэ ховыг зорьё Үзэж харыг хорвото танилцяа Үрдийн биш зүрдийн намдрал гэдэг шүү Үзэгдэнтэй гаргаараа наярцваа Энэ заалтанд хорон цугласан та бүхнийг аялал дуртай болгоход надад яг 15 минутын хугацаа байна. Намайг Гинтэн Дарамын Ганхүү гэдэг үргэлжтэй аялагч. Анхныхаа аяллаас суралцсан зүйлээ амьдралдаа хэрэгжүүлж явдаг бүхнээ та бүхэнтэй өнөөдөр хуваалцахаар шийдлээ. Тэр дэх 1984 онд 23 дугаар сургуулийг төгсөөд бас гайгүй онц сайн дүнстэй төгсөөд Чехословак улсын Либерецотын техникийн их сургуульд хувцас загвар зохион бүтээгч мэргэжлээр суралцахаар явсан. Очсон даруйдаа чехуудтайгаа маш сайхан найзалсан. Тэгээ чехууд маань надаа хамгийн түрүүнд зааж өгсөн зүйл бол яаж пив уух вэ гэдгийг зааж өгсөн. Тэгээ тэрэн чих бас зүв зүйтэй болсон болов гэж би хувьдаа хардаг. Хүн мэдээж пив уухаар жоохон хадна, ичид зовхоо болно. Тэр ч хэрээрээ чех хэлийг би маш богино хугацаанд яг чех хүн шиг сурсан. Ямар санд манай чехууд намайг чиний над онгорнуудыг чинь харахгүй бол чи яг чех хүн шиг ярьж шүү гэж хэлдэг байлаа. Тэгээд тухайн жил одоо Чехословакт суралцж байгаа гадаад оюутнуудын дунд 1000 гаруй оюутны дунд хэн чехоор сайн ярих вэ гэдэг тэмцээн явсан. Тэгээд би Монголоогоо төрлөж оролцоод тэр тэмцээнд нэг дугаар эзэлж төрүүлсэн. Тэгээд энэ ч үднэс тухайн үеийн Ленин хотын одоогийн бол Санкт Петербург хотод 14 хоног аялах эрхийн бичгээр бас шагнагдаж байлаа. За тэгээд 89 онд манай чехууд надад нэг хачиргалтай санал тавьсан. Тэр нь ганхөө бид нар Англи улсад working holidays буюу одоо ажиллангаа амрах ийм хөтөлбөрт хамрагдаж байгаа юм ба. Чи бид нартай хамт явах уу гэж. Гэхдээ тэр үед би Английн виз надад юу гэж социалист орны тэр дундаа Монголын иргэнд гарахтай гэж тухайн үедээ бодсон. Гэсэнгүй чи паспорт өгөөж явуулчихлаа бид нар тушаад үзээлтэй гэдэг. Тэгээ би ч мартцсан байлаа. Тун удахгүй 14 хоногийн дараа ганхөө нөгөө виз чинь гарцсан шүү. 8 сар бүгдээрээ одоо хамт явна шүү. Одоо бэлтгэлээ базаагаараа гэдэг зүйлийг хэлсэн. Тэгээ би бүр шоконд ороод одоо эн чинь нөгөө Чехд байгаа Монголынхаа элчин сайдын яамд хэлэх ёстой байлээ, яах ёстой байлээ. Хэрвээ хэлэх юм бол мэдээж намайг явуулахгүй. Өмнө нь бас нэг надтай адилхан нэг оюутан Австрал руу нууцаар явж байгаад сургуулиас хөөгжсэн юм гашуун туршлага би. Тэгээ би хэлчих юм бол бас сургуулиас хөөгч магадгүй байна гэдээ хэлэхээргүй шийдсэн. За ингээд чехуудтайгаа нөгөө чехийн алдарт Каросо хэмээх автобусан суугаад чехаараа дамжаад анх удаа одоо баруун Германы хилээр гарч байгаа. Хилээр гараад ирсэн чинь өдөр шөнө шиг ядгаа. Тойлгор зам, гэрэл шийдэн, өндөр байшин, шилэн байшин, хүмүүс нь ямар гоё найрсгийн. Бидний баг бахад капиталист, империалист ертөнц бол хамгийн муухай ертөнц. Тэнд ажилгүйдэл, аригталт одоо бүх муухай зүйл тэнд байдаг. Ямар сандал цэвэр усыг чинь худалдаж авдаг штэ дэлгүүрээс гэж бидэрт тарих угаалт явагддаг байсан. Тэгээ бид нар бас жоохон байхдаа гадаа тоглож байгаа гүйж орж ирэл карантинаас суучдаг хүмүүс чинь ус худалдаж аваад тахтаа яадаг юм бэ? Энэ капиталист нийгэм чинь ямар сони юм бэ гэж бас түр үе болдог байсан.
Тэгээ яг газар дээр нь яваад очихоор шал өөр юм билий. Хүмүүс нь ямар найрсаг. Тэгээ дэлгүүрд яваад орохоор нэх гоё бүсгүй урдаас can I help you гэж гүгээд ирнэ. Тэгэл нэг юм үзэхээр ингээд дагаад яваад байна. Тэгээд нөгөө хэл мэдэхгүй хүн чинь их зовлонтой ингээд бас ичээд ингээд тэгээд миний хамгийн анхны сургамж тэндээс юу сурсан гэхээр ерөөсөө хэл сурах хэрэгтэй юм байна. Хэлийг маш сайн сурах хэрэгтэй юм байна. Өнөөдрийн байдлаар би бол 4 хэлээр гайгүй өөрийнхөө хэмжээнд чөлөөтэй ярьдаг болсон. Тэгээ энэ миний анхны сургамж байлаа. За ингээд баруун Германаар, Францаар, дээшээ Лондонгоор дээшээ явсаар гоод Глазго гэдэгт хажууханд нэг том платанц дээр жимс түүж эхэлсэн. Оо нэг юм гоё сакс жимс түүгээд очихоор нэг 1 паунд, 2-ыг түүх юм бол 2 паунд, 10-ыг түүх юм бол 10 паунд. Тэгэхээр энэ чинь хурдан түүгээд авах юм бол маш олон мөнгөтэй болох юм байна гэж бодоод амар хурдан түүгээд яваад очисон чинь минийхийг хүлээж аваагүй. Ягаад тэгэхээр навчтай түүдсэн, айгүй заваан түүдсэн. Тэгэхээр эндээс надад юу ойлгогдсон бэхээр хөдөлмөрлөх юм бол хүн чанартай хөдөлмөрөх хэрэгтэй юм байна. Тоондоо биш чанартай байдаг юм гэдэг хоёр дахь сургамж эндээс гарч ирсэн. За тэгээд дууслаа мөнгө тоолоод авсан чинь 360 паунд. 360 паунд гэдэг тухайн үеийн одоо 89 оны ярьж штэ би. Тухайн үеийн ханшаар $1000. А Монгол төгрөг тухайн үеийн ханшаар шилжүүлэх юм бол 2 өрөө байр 2-ыг авах боломжтой. Тийм мөнгийг би 1 сар жимс түүгээд олжиж байгаа. Тэгэхээр эндээс 3 дахь сургамж. Мөнгөний үнц нь хөдөлмөрлж судалгаа хөдөлмөрлөд олох юм бол бас амжилтанд хүрч болох юм а гэдэг энэ үнцнийг бол тэндээс мэдэж эхэлсэн. За тэгээд сарын хугацаач дууслаа, амрах цаг маань боллоо. Тэгээд биднийг Шотландын нийслэл Эдинбург гэдэг маш үзэсгэлэнтэй гайхамшигтай хотод аваадсан. Тэгээд манай чехууд яг нэг олсон мөнгөөр бүгдээ шопинг хийгээд явцсан. Би нэг нөгөө can I help you гэдгээс айгаад бас 2 өрөө байраа авчих гээд ингээд мөнгө дардсан. Монголд очиод байр авахгүй дээ шүү дээ. Бас хадгалцсан. Тэгээ 3 метрлээд явж исэн чинь нэг нөхөр төв талбай дээр гоё бидлс дуулаад. Тэгээ би ч өөрөө хамтлагтаа бас дуулдаг байсан. Хажууд нь очиод 2 дугаар хоолой молоо хийгээд ингээд байсан чинь нөгөө ч намайг анзаараад хөшийн хаасаас Монголоос мэдж байгаа ч юм болоо. Дуулдаг юм усан дуулдаг. Бидлс мэдгүй мэднэ. Маргаас завтай хүрээ дээр заад. Маргааш өглөө товсон цагтаа яваад байсан чинь надад бас нэг гитар бэлдсэн. Хоёулаа Эдинбургийн төв талбай дээр өстө нэг ондор нүдтэй нэг шаардлагатай хоёр нөхөр баахан биелс гусаад нөгөө урд тавьсан мөнгө чинь бүр амар дүүрээд тэгээд ингэ 4 цаг дууссаны дараа ингээд явах боллоо гэсэн нөгөө найз маань хүчээд мөнгө аваад яв өнөөдөр чамд өгчих. Гөө болохгүй бас нэрлэгдэж байгаа юм. Тэгсэн мөртлөө авчлаа. Автобусанд очиод тоолоод үзсэн чинь нөгөөх нь 360 паунд. Тэгэхээр эндээс надад юу ойлгогдсон гэхээр хөдөлмөрийн үнэлэмж. Бүтэн сар жимс түүгээд 360 паунд авч яхад 4 цаг дуулаад 360 паунд. Нэг ёсондоо 720 паунд Монголдо ирэх юм бол 2 өрөө 4 байр. Амар баяжцсан. За энэ ч намайг бас нэг хөгжимчин байх тэр сэтлийг эндээс өгсөн юм болов уу. Үүнээс хойш би энэ хөгжмөө хизээж хаяагүй. За тэгээд буцаад явж ирсэн Ливерпулийн хажууд бол Блэкпул гэдэг үнэхээр гайхамшигтай үзэсгэлэнтэй хот байдаг. Түн бужигнсан, бум бужигнсан зүгээр ингээд гэрэл чийдэн гялалтсан одоо энэ зураг нь явж ингээд цаг маг бас сонирхоод ингээд нөгөө мөнгө өгтөө өрөхгүй байр авчих гэдэг ингээд явж байгаа байдал. Тэгсэн казино гэдэг юмд орсон. За нэг жоохон анзаараад харсан чинь хүмүүс бас тоглоод байна гэдэг мөнгө хожоод байгаа юм шиг. Гэхдээ энэ одоо 3 бүтэн сар тэнд ажиллаж 360 паунд аваад 4 цаг дуулж 360 паунд авч байхаар нэг цаг тоглол 1000 паунд авчих юм байж тэгээд нөгөө нөхөр чинь дахиад орлоо. Эхлээд жоохон хожлоо. Сүүлдээ алдаж эхэллээ. Алдсан мөнгөө буцааж авахгүй нэлээд уулаарлаа. Нөгөө 720 паундаас чинь тал мөнгө нь байхгүй. Нэг өсөндөө 2 байр нэг цагийн дотор будаа. За эндээс санамж нөгөө ганхуу гэдэг нөхөр авсан байх гэхээр never ever casino X тоглож болохгүй юм байна. Never ever. За энэ одоо санамжаа би өнөөдрийг үрдэл мөрддөг. Энд тэнд очихдоо бол манай найзууд казино тоглох гээд ордог. Би бол үгүй ээ. Би бол одоо тоглоомонд азгүй юм байлээ гэдэг. Ийм одоо надад итгэл үнэмшил төрсэн. За тэгээд ингээд буцаад чайхтаа ирсэн. За энэ бүтэн одоо 45 хоногийн аяллаас надад юу үлдсэн бэ? 300 үлдсэн. Ер нь бол хүн хилтэй бол хөлтэй юм байна гэдэг. Тэр нь цагаас эхлээд би чех хэл, тэгээ шамдуу сурж, за дээрэс нь англи хэлийг сурж эхэлсэн. За хоёр дахь зүйл бол хүн хөдөлмөрлөх юм бол чанартай хөдөлмөрлөх хэрэгтэй юм байна. За мэдээж гурав дахь зүйл бол аялал гэдэг ямар гайхамшигтай зүйл юм бэ? Ер нь цаашаа ингээд аялал гэж болох юм байна гэдэг итгэл төрөлөөрөд би өөрөөсөө айл хэмээх энэ сайхан мэрэгчлээ болсон. Өнөөдрийн байдлаар би нийтдээ 118 улсаар явсан байна. Одоогийн байдлаар Монголдо энэ бол рекорд. Намайг бас эвдсэн хүн байвал надад хэлээрэй. Баярлах болно. За дээрэс нь
монголчуудынхаа танин мэдхүйд зориулж 80 гаруй өргөжтэй аялал хэмээх бас бэлдэж Монголын бас телевизүүдээр цацсан энэ түүхтэй юм байна. За мэдээж дэлхийн энэ олон орноор аялж явж байхад маш олон хүмүүстэй уулзаж учирч тэр дундаа тэр бүгдийн хүмүүсийн сайхан үг түүхээ сонсох ийм болцоо өөрөө ирэхгүй нээгддэг. Тэгээ би Таиландын Пхукет хэмээх хотод Том гэдэг нэг сервис ирсэн залуутай таарлцсан. Тэгсэн тэр залуу надад их сонирхолтой хажиргалтай юм ярьсан. Би яг чамтай адилхан 100 орноор явсан. Гэхдээ миний харманд $20 л байсан. Би өөр мөнгө байгаагүй би шууд аялд гарсан гэж. Гэхдээ ямар сони юм бэ? Би ч болохоор амар тансаг, спонсор монзортой амар өргөжтэй аялаар явдаг нөхөр чинь $20 гараад 100 гаруй орноор явцсан нөхөр. Гэхдээ чи наад туршлагаасаа хуваалцаж ямар сони яаж явдгийг гэсэн. Гэхдээ хуваалцаад ах юм байхгүй. Чи тэгээд унаа, хүсэг одоо хоол, унд, байр тэр яаж зохицуулдгийг гэсэн надад 3 зүйлийг л хэлсэн. За, хизээч битгий онгоцоор нээсэн. Ягаад гэхээр онгоцны мөнгө надад байхгүй. Тийм учраас зүгээр зам дээр гараад замын машин суу. Англиар бол hitchhiking гэдэг юм. Гэхдээ замын машин суухад юу хэрэгтэй? Гэхдээ юу хэрэгтэй байдгийг чамд эрхийн уруу байна уу? Байна. Эрхийн уруугаа гоцолцуулаад зам дээр ингээд зогс. Чиний хажуугаар 100 машин өнгөрч магадгүй. 99 зогсохгүй байж магадгүй. 100-х нь бол заавал зогсдог юм а гэж хэлсэн. Тэгээд тэр машинд орж суугаад чи гоё тэр жолоочдод түүхээ ярьж өг. Тэгвэл тэр жолоочд чи төлбөрөө төлж байгаагийн нэг хэлбэр шүү. За хоол ундны талаар яадаг юм гэсэнгүй. Аливаа нэгэн хотын супермаркетууд хааж бол хаана байгаа. Яг хаагдах цагт нь супермаркетээр яваад очиж. Тэнд маргааш нь борлогдохгүй муудах тийм магадaltaй бүтээгдэхүүнүүдэд гаргаад тавьсан байдаг юм аа. Тэрнээс нь авч. За ингээд $20 хүн чинь үнгүй машинаар явчихна, үнгүй хоол идчихнэ. Гэхдээ байр марины тэрийг яах юм бэ? Байр мари явах та чамд үүрэгч байна уу? Байна үүрэгчэндээ нэг мишок хийж л дээ. Хаасаагүй гоё талбай байгаа шүү дээ. Талбай дээр л очиод унтчихлаа гэж. Тэгээд тэндээс надад юу бодогдсон гэхээр ерөөсөө аялна гэдэг бол заавал мөнгөтэй хүний асуудал биш юм байна гэж бодсон. Одоо яг энэ Томтой адилхан маш олон залуучууд би дараа нь таарлцсан. Зүгээр дугуй унаад явж байгаа бүсгүүчүүдээ ч их таард. Ганц биш дээ. Тэгэхээр аялахад юу хэрэгтэй? Мөнгө нь хэрэггүй юм байна. За мэдээж хэл ус бас шаардлагатай. Тийм учраас бүгдээрээ хэл сайн сурах хэрэгтэй. Хамгийн чухал зүйл юу гэж? Зориг. Жохон зориг байхад маргааш гараад явсан ч болно. За ингээд энэ залуугаас нэг ийм гайхамшигтай зүйлийг суралцсан. За мэдээж 118 орноор явсан хамгийн бас гоё аялуудаас та бүхэндээ хуваалцъя гэж бодож байна. Энэ бол мэдээж өмнөд туйл. Антарктид хэмээх төв. Тэнд би монголчуудаас 5 хүн одсон тэрний нэг нь байсан. Гэтэ цорын ганц одоо Антарктидын дээвэр дээр авирсан юм байсан. Тэгээд тийшгээ явах шалтгаан маань бол одоо 7 саммит гэдэг байдаг. Тэгээд өмнө жил нь би энэ Килиманжаро гэдэг ууланд авирсан. Тэгээд хүн чинь нэг авирахаараа уулын өвчтөй болчихдөг юм байлээ. Тэгээд дараа дараагийн уул руу авирмаар санагдаад тэгээд 7 саммитын 5 монголчууд гарцсан. 2 саммит дээр монголчууд гараагүй байсны нэг нь Костюшко гэдэг Австралийн өндөр уул тэр нь бол богдуулалттай адилхан тийшээ яваад явах гээд тэгээд Антарктидын Монтвисэн гэдэг бол хамгийн аюултай төлбөр нь $54,000. Эхнэртэйгээ бас бизнес гайвж байсан тэр үед нэг машин тэрэг авахгүй мөнгө цуглуулсан байсан. Нүү эхнэрийгээ гууж эхэлсэн. Би ууланд аваачаад ирээ хоёулаа машинаа жоохон азна гэж. Тэгээд явах тэр нөгөө ганхуу чинь эхнэрийгээ панаалдал нөгөө мөнгө аваад Антарктид руу явсан. Амжилттай авирсан. Дандаа профессионалууд авирд. Монголынхаа талбайг анхудаа мандуулсан. Орой дээрээс нь Монгол улсынхаа ерөнхийлөгчтэй утсаар ярьсан. Энэ бол миний амьдралд бас тохиолсон хамгийн гайхамшигтай түүх. Энэ дуу явахгүй байна те. За энэ дууг ингээд яг Антарктидаас бууж ирээд ингээд ярьж байгаа байсан. Тэгэхээр залуучуудаа ингээд урагшаа яваарай гэж. За тэгээд энэ гайхамшигтай түүхүүдээс та бүхэндээс хуваалцлаа. Тэгээд биднийг баг бахад нэг юм хэлц үг өгдөг байсан. Хоёр туулаа хөөсөн хүн хоосон хоцордог гэж. Магадгүй энэ үг социалист нийгэмд таарж магадгүй. Бид нар 90 онд капиталист тэр дундаа арчилсан, тэр дундаа чөлөө зах зээлийн нийгэмд шилжсэн. Энэ хувьсгалч гэсэн бас би ах нартайгаа миний бие оролцоод бас зориг ах Батуул ах нартайгаа хамт явж исэн надад энэ түүх бий. Тэгээд арчилсан нийгэмд бол энэ хоёр туулаа хөөсөн хүн хоосон хоцордог гэдэг үг бол тохирохгүй юм бэл. Харин ч хоёр туулаа хөөсөн хүн хоосон хоцордоггүй гэж би хэлмээр байна. Дээрээс нь бүр 20 туулаа хөөсөн ч хоосон хоцрохгүй шүү гэдэг та бүхэндээ бас захиж хэлмээр байна. За ингээд энэ миний юуны дараа та бүхэн бас зоригдсон байх гэж бодож байна. Өөрөвчөө үрээд өөрөвчтэй айлдаа гарцгаараа баяр та.